Зээлийн төлбөрийн хүүг 3 сараар зарцаанаа хэмээн засгийн газар Монгол банкнаас зарласан ч арилжааны банкуд тийм боломж байхгүй хэмээн мэдээдээд байгаа юм аа. Үүнээс болж зээлийн төлбөрөө хойшлуулах боломжтой эсэх нь тодорхойгүй болж хувирээд байгаа юм. Засгийн газар болон банкуд энэ асуудлаар нэгдсэн шийдэлд хүрч чадаагүй хэвээр байна. Коронавирус тахлын улмаас дэлхийн эдийн засгийн эрэлт нийлүүлэлтэнд зэрэг цохилт авч байгаа учраас энэ удаад урд хожид үзэгдээгүй их хямрал нүүрлэх магадлалтайг олон улсын шинжээчид сануулж байна. Энэ нь дэлхийн эдийн засгт дайны нөхцөл байдал үүсгэж байгаа учраас энгийн үед авдаг арга хэмжээнүүд нь ямарч үр дүнгүй өнгөрөх гинэ. Тиймээс онцгой нөхцөл далаадтай арга хэмжээ авахын тулд дэлхийн улс орнууд нь зах зээл рүүгээ их хэмжээний мөнгийг нийлүүлж ажлын байр иргэдийнхэн цалинг хамгаалах бодлогыг явуулж эхлэдэг байна. Хэдийгээр засгийн газар Монгол банкны зүгээс зээлийн төлбөр хүүг 3 сар зарцааж хойшлуулна гэж зарлаад байгаа боловч арилжааны банкуд нь үүнийг нь биелүүлж чадахгүй гэдгээ мэдгдсэн. Үүнээс болж ойлгомжгүй байдал үүсэж байгаа юм аа. Бодлогын хүүгээ та нар бууруулад хаач активээ та нар тодорхой үе багсгаач. Тэгвэл бид нар 3 сараар хойшлуулъя гэж тохиролцоонд хүрсэн мөртлөө юмаа буулгуулчаад хүүгээ багсгуулчаад активээ багсгацсан мөртлөө иргэдэг бодохгүй байна. Өөрсдөө зөвшөөрөөд өөрсдөө хүсэлтээ тавьчихад тэгсэн ирнэ яг шийдвэрийн Монгол банк нөгөө хүүгийн бодлогын зөвлөлт гаргачаад байхад энийг хэрэгжүүлэхгүй байгаа нь энэ бол заллин шүү, лөөр шүү гэдгийг хариуцлагатайгаар хэлмээр байна. Тийм учраас энийг яаравчлан шийдвэрээ гаргаа гэдгийг хэлмээр байна. Арилжааны банкуудын заавал байлгах нөөцийг 2 пунктээр бууруулах замаар 320 орчим тэрэм дөргиний их үсрэг гаргасан байна. Үүгээр нь банкуд зээлийн төлбөрөө 3 сар зарцах боломжтой гэж засгийн газар Монгол банкны зүгээс тооцсон бололтой. Харин энэ нь түр аргасаасан амь тариач болж чадахгүй учраас арилжааны банкуд хөдлөхгүй байгаа юм байна. Банкуудад өөрийн мөнгө гэхээсээ илүү хадгаламж эзэмшигчдийнх нь мөнгө байдаг учраас үүнийг огт хөндөж болохгүй гэсэн тайлбарч гарч байгаа юм. Тэдгээр бол төв банк банкуд руу хандаж одоо энэ бодлого шийдвэрийг гаргасан. Харилцагч нар л үгүй шин. А банкуд дээр юу гэсэн бэ гэвэл та нарын зээлийн ангилалд бид хөнгөлт үзүүлнэ. 2-3 сар ингээд зээлийн хугацаа хэтрэлт болох юм бол урд нь бол одоо төв банкнаас очиод ирэн шалгаад тэр хэмжээнийх нь одоо алтгалын сангийн байгууллагад харилцагч нарынх нь одоо зээлийг нь ангилаад муу ангил руу нь хийгээд тэг зээлийн мэдээлэл санд руу ингээд чигэд оруулждаг байсан бол одоо тийхгүй ээ. 2-3 сарын хоцрогдолтой болвол банкуд та нар цаад одоо зээлдэгч нартайгаа дахиж одоо хэлцэх гээд орж болно шүү гэсэн ийм шийдвэр гарсан. А тэрийг одоо тайлбарлахдаа 2-3 сар одоо зээл төлж болохгүй шүү гэдээ ингээд зарлаад зээл төлөхгүй байх юм боломж өгч байгаа юм шиг юм давлага өсгдсөн л. Тэгэхээр ингээд нэг нөгөө тэгэхээр нөгөө арилцагч нар нь өөр юм нэхэн. За банкудад өгсөн боломж нь өөр юм байж идэг. Тэн дээр л нэг ийм зөрчил үүсэж байгаа харагдсан. Тэгэхээр банкуд бол одоо яг засгийн газрын шийдвэр хэрэгжүүлэх боломжгүй байгаа гэж шалтгаан өөр байна уу? Үгүй ээ, тэр чинь шийдвэр нь бас банкудад боломж байгаа. Одоо тэгэхээр боломж нь тэгтээ юунд хязгаарлагдах вэ гэхээр харилцагч нартайгаа хийх хэлцээр дээр л хязгаарлагдах байхгүй юу? А эн чинь хойшлуулж байгаа болохоос биш төлбөрийг нь бүр чөлөөлж байгаа асуудал бол биш юм билэн шүү дээ. Тэгээ Монгол хүмүүс ярьж байгаа. Тэгэхээр одоо өөрөө хөрөнгөлүүлж яхаар боломжтой хэсэг нь төлөө явж байгаа. Гэхдээ үнэхээр боломжгүй хэсгийг нь бол одоо үндсэн өөр төлбөрүүдийн тэр зээлийг нь хойшлуулад явах нь бол цэвэр банкны өөрийнх нь одоо менежмент болчихж байгаа. Зээлийн төлбөр хүүг 3 сараар зарцаах нь хүнд үеийг даван туулахад багч гисэн нэмэр болно гэсэн хүлээлт байгаа юм а. Тиймээс ойлгомжгүй гацаанд орчихсон засгийн газрын шийдвэрийг хэрэгжүүлэх гарцын талаар арилжааны банкудаа ойрын үед хэлцээрийн шигний ард суух шаардлага гарч байна. Тэгэхгүй юм бол зээлтэй ажхуй нэгж иргэдийн ховд төлөх ёстой эсэх нь тодорхойгүй болж дунд нь хилмигдэх магадлалтай болоод байна. Үүнээс гадна бас ажхуй нэгж компаниудаа дампуурлаас аврахын тулд ажлын байр цалинг нь хамгаалах үүднээс хүүгүү зээл олгох эсвэл хүү багтай урт хугацаатай зээл олгох мөн төрөөс татаас өгөх шаардлага байгаа ч эдийн засгийн зүгээс сануулсаар байгаа юм а. Монгол улсын хүү